Салбар нэмэхийн тулд та Профайл хэсгээр нэвтрэн орж салбар нэмэх цэсийг сонгон шинэ салбар үүсгэнэ. Нэгдүгээрт анхааруулга хэсгийг уншиж танилцаж үйлчилгээний нөхцөлийг зөвшөөрснөөр үргэлжлүүлэх үйлдэлээр салбарын мэдээллээ оруулж бүртгэл үүсгэнэ. Хоёрдугаарт шинэ үүссэн салбар дээрээ үндсэн салбарын мастер бүртгэлийг шууд татан ашиглах боломжтой. Мастер бүртгэлийг татахад хэмжих нэгж нь автоматаар татагдах бол бусад бүртгэлүүд нь хэрэглэгч хүссэн бүртгэлээ татах боломжтой.